Эмээ буруу харсан. Аа? Ваа, ямар мундаг хүүхд. Наа эмээд ийм сандлаа байдаг лээ. Тэнгэрт мөрсөнгөө болоорой. За, энэ харагдаж байгаа зуух яндан бол аавын маань санаачлан хийсэн 30 гаруй жилийн өмнө хийж одоо гал голомтондоо бадрааж, за олон хүүхдүүдээ тэжээж тэтгэж, сайхан гэрээн дулаацуулж, өдий зэрэгт хүүхдүүдээ хүргэж, гарын ганцанд хөлийн дөрөөнд хүргэсэн ийм сайхан гал голомт зуух байлээ. За, тэгээ энэ зуух жил жил гарны өмнөөс ингээд гадаа хэвтээд бороонд нор Буурал аам минь ээ, хатан буурал ижийнүүд минь ээ, мөнх тэнгэр минь, ариун тунгалаг саран ээж минь, алтан шаргал наран ээж минь. Зэвэрхэн зэврээд салж унахан салж унаад ингээд муудсан байсныг за ингээд засварлаж янзалж сэтгээд, за ингээд ээжийг амьд сэрүүн дэнхлүүн сайхан явахад нь аавынхаа гал голомтыг сайхан бадрааж асааж, зайран ахтайгаа нийлж аавынхаа галыг сайхан баясгаж үүл хийж тэнгэрт буй аавыгаа баярлуулж, дэргэд байгаа ээжийгээ бас баясгая хэмээн сэтгэж энэ үйлийг хийснийг та бүхэн маань сонирхон үзээрэй. Дашрамд дурдахад аав ээжийнхээ гал голомтыг отхон хүүхд одоо эрэгтэй эмэгтэй ч гэсэн сайхан отхон хүүхдүүд сайхан харж манаж аав ээжийнхээ гал голомтыг сайхан бадрааж баясгаж яваарай хэмээн дуулгаж байна. Эртээр үеэс одоо өвөг дээдсийн үеэс буюу Чингис хааны үеэс ч гэсэн одоо отхон хүү тулуун хүүдээ одоо өөрийнхөө гал голомтыг, тэгээд төрсөн нутаг онон хэрлэнгээ хүртэл Чингис хаан өвлүүлэн үлдээж гал голомтоо өгч байсан түүхтэй билээ. Наа чи гоё жинхэнэ гоё ориг шаардсан. Тийм байна. Гоё үнэр нь гарч байна. Өгнө ээж. Ган авчирмаар байна. Өөр явж ган авчирмаар. За ган гав. Хийжиг. За, энэ сайхан аавд зориулсан сайхан идээ байгаа. Аавын дуртай өвчүү тэргүүтэн уураг сүү байна. Чанан. За. За, Дараагийн аршаанаас очиж сайхан ус авнаа. Тэгээд цагаа чанж уунаа. Ус уйстай болсон мó? Ус авсан, одоо явцгаая. Эмээ буруу харсан. Аа? Ваа, ямар мундаг хүүхд. Наа эмээд ийм сандлаа байдаг лээ. Тэнгэрт мөрсөнгөө болоорой. Буянтай ч гэж арга алга, төсөгтэй ч гэж арга алга. Аяа. Мин аяа. Тийм байна. Агир увандаа усаа хийгээд ирсэн ээж. За. Ваа яа яа. За. Хараа голын ус. Оо. За яах гайгүй хөө. Манай хараа голцсон иймэрхүү л. За, жоохон шороотой л байт. Гэхдээ гайгүй, хортой биш. Энэ яах вэ? За ээж. Галаа сайхан бадраачаад гараанд.